Иргэний зөвлөл байгууллаа. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын үйл ажиллагаа авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ шийдвэрүүдэд хөндлөнгийн ажиглалт хяналт тавьж ажиллах хараат бус иргэний зөвлөлийг байгууллаа. Тус зөвлөл 9 гишүүнтэй байх бөгөөд 6 гишүүнийг үндэсний статистикийн хороотой хамтарч санамсаргүй төврийн аргаар буюу рандомор шалгаруулсан бол үлдсэн 3 гишүүнийг иргэний нийгмийн байгууллагаас сонголоо. Манай шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас эхлүүлээд иргэний зөвлөлтөд олж. Барилгын дотоод орчны агаарын бохирдол, барилгын материалын чанарын шинжилгээний мэдээллийг олон нийтэд нээлттэй болгоно. Тухайн барилгыг барьсан компани барилгын өртгийг болохын тулд ч юм уу нэг ашиг нэмэгдүүлэхийн тулд хамгийн хамт төсөр ийм барилгын материалаар тухайн барилгыг барьж байгаа асуудал байгаад байна. Амьсгалын замын өвчин, хор тавдар үүсгэх зэрэг олон төрлийн өвчлөлийн шалтгаан болж байгаа. Дотоод орчны агаарын бохирдлыг бууруулах зорилгоор шинээр орон сууц худалдан авч буй хэрэглэгчдэд тухайн орон сууцны дотор засалт стандартын материал ашигласан хэсэг, хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх, эс үзүүлэх тухай шинжилгээний бичиг мэдээллийг нээлттэй болгох асуудлыг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас санаачилж, Монголын үндэсний барилгын ассоциацтай хамтар хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Замын түгжрэл бууруулах чиглэлээр санал хүргүүллээ. Ажигч машинуудын асуудал, автобусны болон 1-р эгнээнд дүрм зөрчин автомашина байрлуулж буй иргэдэд сануулга хүргэх эргэцэн орчин болон дүрм журмыг замын цагдаагийн газар, тээврийн цагдаагийн газартай хамтран танилцууллаа. Мөн нийслэлд замын хөдөлгөөний түгжрэлийг бууруулах чиглэлээр хэрхэн ажиллах талаар санал хүргүүллээ. 195 хэрэглэгчийн 35,638,000 төгрөгийн мөнгөн хохирлыг баргадуулав. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт өнгөрсөн 120 хоногийн хугацаанд хэрэглэгчийн утас 115 болон сошиал дахь албан хуудас, дууд шуудан, e-barad application өргөдлөөр нийт 7543 иргэнээс гомдол ирснээс 1312 иргэнийг зөвлөгөө мэдээлэлээр хангаж 195 хэрэглэгчийн 35,638,000 төгрөгийн мөнгөн хохирлыг баргадууллаа. Мөн хэрэглэгчийн утас 115 дугаарыг нээж иргэдийг үн төлбөргүй дуудах хийх боломжоор хангаж Twitter хаяг буюу chatbox e-barad application-аар гомдол хүлээн авдаг болсноор хэрэглэгчийн хандалт өмнөх оны мөн үеэс 200% өссөн үзүүлэлтэд гарчээ.